Зөөдөн сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж, зөв бүрэн хуйг дөрөн бахийн баталцаач. Цөөхөн хит ард бидэндээ зурагтаар л бараагаа харуулж, шийж бүтээх нь багдсан, хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, монгол цус, халуун мэрмэн халах цус. Эрэхэх, хүчрэхэх, монгол түүний дүү хоног олоцоос, одоо цаах. Төрийн судалдаг хүн хатан мөгцөц хайн тэтгэхийг болгоод үнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ залгуу, түүнээ залгуу хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мандаа хамаагүй хийдэ имний хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүрдийг авлаа болоо биш үү? Савчлахын төлөө та нар одоо хэлэх болсон биш үү? Хүний төлөө энэ нэг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа хана л байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Гэнгэрт байтгаас монгол чуудаа тэдэнд найдаж болохгүй шүү мондох дуулаа. Ёстой миний зурган халахаар та хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бүгд ихэд хуурдаг амтар зундаг хутлаа бурдаг нөхцөл гардаг хурлаж хурдаж хурдаа ашигсан зүйл яг уазаг байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нийми болом монгол ус мөхнэ. Монгол төрсөн хүн лавун болдог. Ангар тэнэг биш л байх боддог. Улс орно гэдэг бодол байдаг юм уу да. Амьдрал ерөн тамуудаа сүрэлдүрэх замууд. Энэ л олон намуудаа тэдний лэ чадхуудаа эх армагнуудаа. Ард түмэл үгээ эрнийг хараач тэр олон бахаад найдад эрэг байхгүй зао байж яйдаа. Хараад лэдэг чин фрамаг энэ мун овши нэг мэн ха ха хардасан цутнасаа дээр сэр сэр сэр. Дүстэн цорвод бай ято бай ято мүхтө тогтар мүхгүй торгүй мэхтэ мэхтэ хүн хососоо хососоо. Кинэ сайтар хэд энэ мудр амдар хүмбэр самарх болч ийм л үйд ийм үйд мурн дээрхэд эд толоо. Энийг мэн тогондагчдад буруу би буруу би. Хямралд оруулж байгаа хүмүүс эднэр мун эднэр мун. Тэгээд монгол чуудаа тэдэнд найдаж болохгүй шүү мондох дуулаа. Ёстой миний зурган халахаар та хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бүгд ихэд хуурдаг амтар зундаг хутлаа бурдаг нөхцөл гардаг хурлаж хурдаж хурдаа ашигсан зүйл яг уазаг байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нийми болом монгол ус мөхнэ. Чи бид монгол, би бид монгол хүн. Бидэнд бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна л ардал осо яанад гэдэг хутлаа. Тэр их сайхан амал байна, амдрал гэдэг тамал байна. Тэр л 76 ал сандал судал цуулгаал. Энэ л төрийн үрэл царай гинэл энэ. Ай гоё 3 жил 76 нам жил миксэр сүүлийн 4 жил гэд гарч ирнэ намаа гэж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө. Гэж илэр судал цуудаа тэр маш их унзаарсан. Тэр гарсан зарсан мөнгө хийгээд нугалж орсон. Аль бичэн та нарт итгэн судал цуулган залсан. Агшин давсан бид нар харин гарсан хойно марцсан. Тэнгэр тийм айтгаас монгол чуудаа тэдэнд найдаж болохгүй шүү мондох дуулаа. Ёстой миний зурган халахаар та хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бүгд ихэд хуурдаг амтар зундаг хутлаа бурдаг нөхцөл гардаг хурлаж хурдаж хурдаа ашигсан зүйл яг уазаг байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Шо мондох дуулаа. Ёстой миний зурган халахаар та хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бүгд ихэд хуурдаг амтар зундаг хутлаа бурдаг нөхцөл гардаг хурлаж хурдаж хурдаа ашигсан зүйл яг уазаг байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нийми болом монгол ус мөхнэ. Зөөдөн сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж, зөв бүрэн хуйг дөрөн бахийн баталцаач. Цөөхөн хит ард бидэндээ зурагтаар л бараагаа харуулж, шийж бүтээх нь багдсан, хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, монгол цус, халуун мэрмэн халах цус. Эрэхэх, хүчрэхэх, монгол түүний дүү хоног олоцоос, одоо цаах. Төрийн судалдаг хүн хатан мөгцөц хайн тэтгэхийг болгоод үнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ залгуу, түүнээ залгуу хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мандаа хамаагүй хийдэ имний хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүрдийг авлаа болоо биш үү? Савчлахын төлөө та нар одоо хэлэх болсон биш үү? Хүний төлөө энэ нэг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа хана л байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Гэнгэрт байтгаас монгол чуудаа тэ
нэлэ чадхууда эй хар махнууда ар түмлүүрэ эриний хараач тэр олон бахад найда тэр байхгүй зао байц яйда хараал эндэг чин храм гэн мун овчинэг би ха ха ардаасан цүднаас эдэр сэр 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 дискун царуат бай ято мүхта тогта мүхгө торгу мэлта мэлхэн хососо хососо кини сэтэр хэдэн мудр амдэр хүмбэр самарх болч им л үйд им үйд мурн дэр хэдэ тадоо энийг мэд хандагчтад буру би буру би хэмгэл дарулж байгаа хүмус эдэр мун эдэр мун мэдэх дуулаа ёстой би зөвхөн хахаар та хараастай энэ зүйл байж боломгүй юм да би бүгд их хурдаг ардан суудаг хутлаа бүтэг нөхцөл гардаг хурдаж сунтаж хутлаа чисэн зүйл яг хуваалцах байдал тардаг явдаг да санаа намар чалдаг да дахин зургаан ийм юм болом монгол ус мөхөх нэ чи бид монгол би бид монгол хүн бидний бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж бодно миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг юу яадаг тэн нэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж явдаг байна л ардал оос яанар яадаг хутлаа сахан амбал байна амдрил гэдэг хамбал байна тэр л 76 сандал судал суулгаал энэ л төрийн нүгэл царай гинэл энэ аали койл 3 жил 76 нам жил миксэ сүди 4 жил гэд хач ир намаа гэж энэ миний мөрийн хөтөлбөр энэ чиний сурлын төлбөр энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө гэж илэр судал цухта тэр маш их унзарсан тэр гасан зарсан мөнгө хийгээд нугаж олсон арбы чин танарт итгэн судал цуулган залсан агшин давсан бид нар харин гасах хойно марцсан тэгэр тийм айтгаас мөнгө чууда найдаж бодохгүй шүү мэдэх дуулаа ёстой би зөвхөн хахаар та хараастай энэ зүйл байж боломгүй юм да бид бүгд их хурдаг ардан суудаг хутлаа бүтэг нөхцөл гардаг хурдаж сунтаж хунтаа чисэн зүйл яг хуваалцах байдал тардаг явдаг да санаа намар чалдаг да дахин зургаан ийм юм болом монгол ус мөхөх нэ тэгэр тийм айтгаас монгол чууда бид найдаж бодохгүй шүү мэдэх дуулаа ёстой би зөвхөн хахаар та хараастай энэ зүйл байж боломгүй юм да бид бүгд их хурдаг ардан суудаг хутлаа бүтэг нөхцөл гардаг хурдаж сунтаж хунтаа чисэн зүйл яг хуваалцах байдал тардаг явдаг да санаа намар чалдаг да дахин зургаан ийм юм болом монгол ус мөхөх нэ Сонтласа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл төрөн бах юм баталцгаач цөөхөн хит ард битэндэ зурагтаар л бараага харуулж шийж бүтээх нь багцсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа бид өөртөө монгол хүн чи хүн би хүн бид адил хүмүүс эртнээс эхэлсэн энэ цус монгол цус халуун мэрмэр халах цус эрэхэр хүчэрхэр монгол түүний дуу хоног олзаас олзаах төрийн судалт өгөн хатан мөгцөд гайн тэтгийг болгоод үнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү үгнээс ашгүй түүнээс ашгүй хэрлэж урдсан 76 хамнадын чанартаа мэндэ хамаагүй хэдийн ми хамны зүгхүү уучээд чахаа цацаж бүр бийг авлаа болоо мэ шоу салтыхын төлөө та нар одоо хэхэ болсэ би шоу хүнди төлөө энэг мэн бохор гэх устай улс орны сахны төлөө санаа тав тавсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би тэнгэр тийм айтгаас монгол чууда тэд найдаж бодохгүй шүү мэдэх дуулаа ёстой би зөвхөн хахаар та хараастай энэ зүйл байж боломгүй юм да бид бүгд их хурдаг ардан суудаг хутлаа бүтэг нөхцөл гардаг хурдаж сунтаж хунтаа чисэн зүйл яг хуваалцах байдал тардаг явдаг да санаа намар чалдаг да дахин зургаан ийм юм болом монгол ус мөхөх нэ монгол төрсөн хүн лавун болдог мангар тэнэг биш л байх боддог улс орно гэдэг бодол байдаг юм уу да амьдрал ерөн тамууда сүрэл төрөх замууд энэ л олон намууда тэд нэлэ чадхууда э хар махнууда ар түмэл үрэ эриний хараач тэр олон бахад найда тэр байхгүй зао байц яйда хараад эндэг чин храм энэ мун овши нэг би ха ха ардаасан цуднаас эдэр сэр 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 дискун царуат бай ято мүхта тогта мүхгө торгу мэлта мэлхэн хососо хососо кини сэтэр хэдэн мудр амдэр хүмбэр самарх болч ийм л үйд ийм үйд мурн дэр хэдэ тадоо энэг мэд хандагчтад буру би буру би хэмгэл дарулж байгаа хүмус эднэр мун эднэр мун тэгэр тийм айтгаас монгол чууда тэд найдаж бодохгүй шүү мэдэх дуулаа ёстой би зөвхөн хахаар та хараастай энэ зүйл байж боломгүй юм да бид бүгд их хурдаг ардан суудаг хутлаа бүтэг нөхцөл гардаг хурдаж сунтаж хунтаа чисэн зүйл яг хуваалцах байдал тардаг явдаг да санаа намар чалдаг да дахин зургаан ийм юм болом монгол ус мөхөх нэ чи бид монгол би
бүгд Монгол хүн бид энэ бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж явдаг байна. Ладал оло яанад яадаг хутлаа. Тэр их сайхан амал байна, амдрал гэдэг хамал байна. Тэр л 76 ал сандал судал суулгаал энэ л төрийн нүрэл царай гинэл энэ. Ай 2-3 жил 76 нам жим ихсэх сүүлийн 4 жил гэд гарч ирнэ намаа дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи тууштай миний төлөө. Гэжэлэн судал суудаа тэр маш их унзарсан. Тэр гарсан зарсан мөнгө хэд хэд нугаж олсон. Албай чин танаар тэтгэн судал суулган залсан. Агсан давсан бид тэр харин гарсан хойно мацсан. Тэнгэр тэр айтгаас мөнгө чуулаа. Тэд найдаж болохгүй шин мондох дуулаа. Яаж дэлхийн цогн хархартаа. Хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их хүндэг амтан судал хутлаа бүгдийг нөхцөл гардаг хурлаа суудаж хунтаа шисэн зүйл яг хуваалцах байдаг тардаг явдаг даа. Санаа намар чардаг даа. Монгол дуудва Just a little зөвхөн хат хартаа Хараастай энэ зүйл байж боломгүй юм даа Тэд бүгд их хүндэг амтан судал хутлаа бүгдийг нөхцөл гардаг хурлаа суудаж хунтаа шисэн зүйл яг хуваалцах байдаг тардаг явдаг даа. Санаа намар чардаг даа. 76 нийгмийн болон монгол улс мөхнэ. Зөвдөн сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хууль дүрэн баахын баталцгаач цөөхөн хэд ард бидэндээ зурагтаар л бараагаа харуулж шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө Монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс сэхэлсэн энэ зус, Монгол зус, халуун мэрмэн халах зус. Эрэхэг, хүчэхэг, Монгол түний дуу хоног олзаас одоо цаг. Төрийн судалд үхүй хатан мөгцөц хаян тэтгийг болгоод түүнээс илүү ашиг хонжо хайж байна гэсэн үг биш үү? Үхнээ залгүй түүнээ залгүй хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мандай хамаагүй хэдий юм хамны зүгва. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоо биш үү? Сүүлийн төлөө танаар одоо хэлэх болсон биш үү? Хүний төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сайхны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг үлгэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэр тэр айтгаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шин мондох дуулва. Just a little зөвхөн хат хартаа. Хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их хүндэг амтан сундаг хутлаа бүгдийг нөхцөл гардаг хурлаа суудаж хунтаа шисэн зүйл яг хуваалцах байдаг тардаг явдаг даа. Санаа намар чардаг даа. 76 нийгмийн болон монгол улс мөхнэ. Монгол төрсөн хүн лавун болдоо. Мангар тэнэг биш л байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу даа? Амьдрал ерөн тамуудаа сүрэл төрөх замууд. Энэ л олон намуудаа тэдний лэ чадхуудаа. Эй харманудаа ард түмэл үгээ эрнийг хараач. Тэр олон бахад найдад эрэг байхгүй зоо байж яйдаа. Хараа лэдэг чин фрамаг энэ мун овшин нэг мэн хаха. Ардаас нь цүднасаа дэсэсэсэр. Дүскэн царуууд баи ято мүхтө тогта мүхгө торгу мэлта мэлх нь хососоо. Хососоо. Кинэ сайтар хэдэн мудр амдар хүмбрөө самарах болч. Ийм л үйд ийм үйд мөрөн дэрхэд эд тодоо. Энийг мэд тулгандагштад буруу би буруу би. Хямгал дорулж байгаа хүмүүс эднэр мун эднэр мун. Эдгэр тэн айтгаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шин мондох дуулва. Just a little зөвхөн хат хартаа. Хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их хүндэг амтан сундаг хутлаа бүгдийг нөхцөл гардаг хурлаа суудаж хунтаа шисэн зүйл яг хуваалцах байдаг тардаг явдаг даа. Санаа намар чардаг даа. 76 нийгмийн болон монгол улс мөхнэ. Чи бол монгол, би бол монгол хүн. Бид энэ бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж явдаг байна. Ладал оло яанад яадаг хутлаа. Тэр их сайхан амал байна, амдрал гэдэг хамал байна. Тэр л 76 ал сандал судал суулгаал энэ л төрийн нүрэл царай гинэл энэ. Ай 2-3 жил 76 нам жим ихсэх сүүлийн 4 жил гэд гарч ирнэ намаа дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи тууштай миний төлөө. Гэжэлэн судал цугтаа тэр маш их унзарсан. Тэр гарсан зарсан мөнгө хэд хэд нугаж олсон. Албай чин танаар тэтгэн судал цуулган залсан. Агсан давсан бид тэр харин гарсан хойно мацсан. Тэнгэр тэр айтгаас мөнгө чуудаа. Тэд найдаж болохгүй шин мондох дуулва. Just a little зөвхөн хат хартаа. Хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их хүндэг амтан сундаг хутлаа бүгдийг нөхцөл гардаг хурлаа суудаж хунтаа шисэн зүйл яг хуваалцах байдаг тардаг явдаг даа. Санаа намар чардаг даа. Монгол улс мөхнэ. Тэнгэр тэр айтгаас монгол чууда. Тэ
өдөр сундласаа тэд бүгсэн дилгүй өдөрч хилэлцэж. Зөв бүрэн хууль дүрэн баах юм баталцгаач. Цөөхөн хит ард битэндээ зурагтаар л бараага харуулж шийж бүтээх нь багдсан. Хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, монгол цус, халуун мэрмэн халах цус. Эрэлхэг, хүчрэхэг, монгол түүний дуу хоног олзоос одоо цаг. Төрийн судалдаг хүн хатан мөгцө цагаан тэтгэхийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ цаашгүй, түүнээс цаашгүй хэрлэж урдсан 76 хамлалтай чанартай мандаа хамаагүй хийдэм юм хамгийн зүг. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоом биш үү? Сүүлийн төлөө та нар одоо хэлэх болсон биш үү? Хүний төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь. Тавьсан санаа хаанаар байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амл мөр л хөтөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэр тийм хайтхаас монголчуудаа тэд найдаж болохгүй шүү мэдэх дуул ба. Чоостов би зөвхөн хатхаар та хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бол их хурдаг амтар сундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаж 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 ажилсан зүйл яг уазаж байж татдаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нийми болом монгол ус мөхнэ. Монгол усан хүн лавун болдоор Мангарт энэг бишэл байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу да. Амдрил ерөн тамуу да сүрл түрх замуу. Энэ л ол намуу да тэдний дэ чадхуу да. Э хармануу да арт үмүл үгээ эрнийг хараач. Тэр олон бахад найдад эрүү байхгүй зао байц яй да. Халаад лэдэг чадхуу рама гэн мун овши нэг ми хаа. Хардасан цүднас адэр сэр. Дүскін царуу бай ято бай ято мүхта тогта мүгко торгу мэлта мэлхон хососоо. Хососоо кинэ сайтар хэнэн мудр амдр хүн бүрэ самарах болч имэл үйд им үйд мурэн дэр хэдэ тадоо. Энийгми тогондагштад буру би буру би. Хямгалд оруулж байгаа хүмүүс эднэр мон эднэр мон. Тэнгэр тийм айтхаас монголчуудаа тэд найдаж болохгүй шүү мэлдэх дуул ба. Чоостов би зөвхөн хат харда хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бол их хурдаг амтар сундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаж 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 гэсэн зүйл яг уазаж байж татдаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нийми болом монгол ус мөхнэ. Чи бид монгол, би бид монгол хүн. Бидэнд бие хайрлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л худлаа бас л худлаа болоод байх шиг байдаг. Юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна. Ладал лоос яанад гэдэг худлаа. Тэр л сайхан амал байна, амдрал гэдэг тамал байна. Тэр л 76 л сандал судал суулгаал. Энэ л төрийн нүрэл царай гинэл энэ. Ай 2-3 жил 76 нам жил. Миксэр сүүдий 4 жил гэд гарч ирнэ намаг дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи тууштай миний төлөө. Гэж илэр судал суудаа тэр маш их унзаарсан. Тэр гарсан зарсан мөнгөө хийгээд нугаж олсон. Ард бичэн та нарт итгэн судал суулган залсан. Агсан давсан бид нар харин гарсан хойноо марцсан. Тэнгэр тийм айтхаас монголчуудаа тэд найдаж болохгүй шүү мэлдэх дуул ба. Чоостов би зөвхөн хат харда хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бол их хурдаг амтар сундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаж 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 гэсэн зүйл яг уазаж байж татдаг явдаг да. Санаа намар чалдаг да. Тэнгэр тийм айтхаас монголчуудаа тэд найдаж болохгүй шүү мэлдэх дуул ба. Чоостов би зөвхөн хат харда хараастай юм зүйл байж боломгүй юм да. Тэд бол их хурдаг амтар сундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаж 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 гэсэн зүйл яг уазаж байж татдаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нийми болом монгол ус мөхнэ. Зөвдөр сундласаа тэд бүгсэн дилгүй өдөрч хилэлцэж. Зөв бүрэн хууль дүрэн баах юм баталцгаач. Цөөхөн хит ард битэндээ зурагтаар л бараага харуулж шийж бүтээх нь багдсан. Хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, монгол цус, халуун мэрмэн халах цус. Эрэлхэг, хүчрэхэг, монгол түүний дуу хоног олзоос одоо цаг. Төрийн судалдаг хүн хатан мөгцө цагаан тэтгэхийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ цаашгүй, түүнээс цаашгүй хэрлэж урдсан 76 хамлалтай чанартай мандаа хамаагүй хийдэм юм хамгийн зүг. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоом биш үү? Сүүлийн төлөө та нар одоо хэлэх болсон биш үү? Хүний төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь. Тавьсан санаа хаанаар байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амл мөр л хөтөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэр тийм айтхаас монголчуудаа тэд найдаж болохгүй шүү мэлдэх дуул ба. Чоостов би зөвхөн
Та гитчил батн миний батн нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гитчил явдаг байна л атал оос яанад яадаг хутлаа тэр их сайхан амар байна амдрил гэдэг тамар байна тэр л 76 гал сандал судал цуулгаал энэ л төрийн нүгэл царай гинэл энэ ай кой 3 жил 76 нам жим иксэ сууди 4 жил гит гарч ирнэ намар дэмж энэ миний мөрийн хөтөлбөр энэ чиний сурлын төлбөр энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө гитчил судал цуулгаал тэр маш их унзарсан тэр гасан засан мөнгө хийгэд нугаж оссон албай чин танарт итгэн суудаг цуулган залсан агшин давсан бид нар харин гарсан хойно мацсан тэнгэр тийм айдхаас монголчуудаа тэд найдаж болохгүй шүү мондох дуудаа яваас дэлхийн цуулган хат хартаа хараастаа энэ зүйл байж боломгүй юм даа хэд бол их хүмүүс ганц л дуудаа хутлаа бодог нөхдөд гардаг хурлаж хутлаж хунтай шигсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг даа санаа намар чалдаг даа дахин зургаан имин болом монгол ус мөхөх нэ тэнгэр тийм айдхаас монголчуудаа найдаж болохгүй шүү мондох дуудаа яваас дэлхийн цуулган хат хартаа хараастаа энэ зүйл байж боломгүй юм даа хэд бол их хүмүүс ганц л дуудаа хутлаа бодог нөхдөд гардаг хурлаж хутлаж хунтай шигсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг даа санаа намар чалдаг даа Судласа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дүрэн бах юм баталцгаач цөөхөн хит ард бидэндээ зурагтаар л бараага харуулж шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа бид өөрсдөө монгол хүн чи хүн би хүн бид адил хүмүүс эртнээс эхэлсэн энэ цус монгол цус халуун мэрмэн халах цус эрэлхэг хүчрэхэг монгол түүний дуу хоног олзаас одоо цаг төрийн судалт өгөхөн хатан мөр цацгаан тэтгэхийг бодоход үнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү үнээ цаашгүй түнээ цаашгүй хэрлэж урдсан 76 хүндээ чанартаа мэндэ хамаагүй хийдэ эмний хамны зүгхаа уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоо биш үү сүүхийн төлөө та нар одоо хийх болсон биш үү хүний төлөө энийг минь бохирдлыг устай улс орны сайхны төлөө санаа тавь санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөр л хөдөл бүрэл гэдэг үлгэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би Айтхаас монголчуудаа Тэд найдаж болохгүй шүү мондох дуудаа Яваас дэлхийн цуулган хат хартаа Хараастаа энэ зүйл байж боломгүй юм даа Хэд бол их хүмүүс ганц л дуудаа хутлаа бодог нөхдөд гардаг хурлаж хутлаж хунтай шигсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг даа Санаа намар чалдаг даа Дахин зургаан имин болом монгол ус мөхөх нэ Монгол төрсөн хүн лавун болдог Мангар тэнэг биш л байх боддог Улс орно гэдэг бодол байдаг юм уу даа Амьдрал ерөн тамуудаа сүрэл төрөх замууд Чатхууда эх армануда Артумулуга Эриний харач Тэр олум ахад Найда дэр бахгүй Забэц яйда Харад лэндаг чатхурам Гэн муновши нэг бэ ха-ха Хардасын цудна сэдэ сэр-сэр-сэр Дискун царуат баи яту баи яту Мухта тогта мукку таргу мэлта мэлхун Хососо Хососо Кэнэ сэдэр хэдэн мудр Амдэр хумбур самарх бол Чимэл уйд им уйд Мурэн дэр хэдэ тадоо Энийг мэ талгандагштад буру би буру би Хэмгэл дорул байгаа хумус эднэр мун Эднэр мун Монголчуудаа Тэд найдаж болохгүй шүү мондох дуудаа Яваас дэлхийн цуулган хат хартаа Хараастаа
бүгд Монгол хүн бид энэ бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу нь яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж явдаг байна л ард толсо яанад гэдэг хутлаа. Тэр их сайхан амар байна, амдрил гэдэг хамал байна. Тэр л 76 гал сандал судал суулгаал энэ л төрийн нүгэл царай гинэл энэ. Нэг хоёр гурван жил 76 нам жил миксэр сүүдийн дөрвөн жил гэд гарч ирэн намаар дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр, энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө гэж илэр судал суудаа тэр маш их унзарсан. Тэр гарсан зарсан мөнгөө хэд хэд нугалж олсон. Ард бич та нарт итгэн суудаа цуурхан залсан. Агсан давсан бид нар харин гарсан хойноо марцсан. Тэнгэр тийм айдхаас мөнгөл чуудаа тэд найдаж болохгүй шүү мөндөх дуулаа. Ёстой миний цуурхан халхардаа хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуудаг амтар хуудаг хутлаа бүдэг нөхдөд гардаг хуудаг хутлаа шунтаа чисэн зүуд яг хуудаг байдаг тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. Монгол дуудва ёстой миний цуурхан халхардаа хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хурдаг амтар хурдаг хутлаа бүдэг нөхдөд гардаг хурдаг хутлаа шунтаа чисэн зүуд яг хуудаг байдаг тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 ними болом монгол улс мөхнэ. Сатэ бүгсэн дилгүүдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дөрөн бах юм баталцаач. Цохон хит ард битэндээ зурхтаар л бараага харуулж шийж бүтээх нь багцсан. Хинэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөртөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс ихэлсэн энэ цус, монгол цус, халуунээр мэн халах цус. Эрхэх, хүчрэх, монгол түүний дуу хоног олзаас олзаах. Төрийн судал дөхөр хатан мөгцө цагаан тэтгэхийг болгоод үнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үнээс ашгүй, түнээс ашгүй хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мэндэ хамаагүй хэдийн минь хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүр бие гавлаа болоо биш үү? Сонтхийн төлөө бохирдлыг устай. Улс орны сайхны төлөө санаа тавь, тавь, тавь. Тавьсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л. Ард олоолон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлгэр домог болдог. Тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэр тийм айдхаас монгол чуудаа тэд найдаж болохгүй шүү мөндөх дуудва. Ёстой миний цуурхан халхардаа хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуурдаг амтар хуурдаг хутлаа бүдэг нөхдөд гардаг хурлаж хурлаж хунтаа чисэн зүуд яг хуудаг байдаг тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 ними болом монгол улс мөхнэ. Монгол төсөн хүн хүн болдог. Мангар тэнэг биш л байх боддог. Улс орно гэдэг бодол байдаг юм уу даа? Амьдрал ерөн тамуудаа сүрэл төрөх замууд. Энэ л олон намуудаа тэдний л чадхуудаа эх харманудаа. Ард түмэл үгээ эрнийг хараач. Тэр олон бахад найдад эрэг байхгүй зао байж яйдаа. Хараад лэдэг чи фрамаг энэ моновши нэг би ха ха. Ардасан цутнасаа дэр сэр сэр сэр. Дүскэн царвуд бай ято бай ято. Мүхтө тогта мүхгө торгу мэлта мэлхө нь хососоо хососоо. Гэнэ сайдар хэд энэ модр амдар хүмбэр самарх бол. Чим л үйд им үйд мурн дээр хэдэ тадоо. Энийг мэд хангадагчдад буруу би буруу би. Хямралд оруулж байгаа хүмүүс эднэр мон эднэр мон. Тэнгэр тийм айдхаас монгол чуудаа тэд найдаж болохгүй шүү мөндөх дуудва. Ёстой миний цуурхан халхардаа хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуурдаг амтар хуурдаг хутлаа бүдэг нөхдөд гардаг хурлаж хурлаж хунтаа чисэн зүуд яг хуудаг байдаг тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 ними болом монгол улс мөхнэ. Чи бид монгол, би бид монгол хүн. Бид энэ бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу нь яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна л. Ард толсо яанад гэдэг хутлаа. Тэр их сайхан амал байна, амдрил гэдэг хамал байна. Тэр л 76 гал сандал судал суулгаал энэ л төрийн нүгэл царай гинэл энэ. Нэг хоёр гурван жил 76 нам жил миксэр сүүдийн дөрвөн жил гэд гарч ирэн намаар дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр, энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө гэж илэр судал цугтаа тэр маш их унзарсан. Тэр гарсан зарсан мөнгөө хэд хэд нугалж олсон. Ард бичэн та нарт итгэн судал цуурхан залсан. Агсан давсан бид нар харин гарсан хойноо марцсан. Тэнгэр тийм айдхаас монгол чуудаа тэд найдаж болохгүй шүү мөндөх дуудва. Ёстой миний цуурхан халхардаа хараастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуурдаг амтар хуурдаг хутлаа бүдэг нөхдөд гардаг хурлаж хурлаж хунтаа чисэн зүуд яг хуудаг байдаг тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 ними болом монгол улс мөхнэ. Тэнгэр тийм айдхаас монгол чуудаа тэд
биш юм ойлгох дуул ба. Чоостой миний зүгэн халахар та. Хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Тэр бүр ихэд хурдаг амтар зундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаг сунтаж хунтайч гэсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан имийн болом Монгол улс мөхөх нэ. Зөөдөн сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дүрэн бахийн баталцгаач цөөхөн хэд ард бидэндээ зурагтаар нь бараага харуулж шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө Монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, Монгол цус, халуун мэрмэр халах цус. Эрэлхэг, хүчрэхэг, Монгол түүний дуу хоолойг олзоос одоо цаах. Төрийн судалт өгөхөн хатан мөгцөцгаа энэ тэтгэхийг болгоод үнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ залгүй, түүнээ залгүй хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мандай хамаагүй хийдий юм хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоо мэ шоу. Савтхийн төлөө та нар одоо хэлэх болсон би шоу. Хүний төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэрэл амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэрэл том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Дэнгэрт хайтхаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мөндөг дуул ба. Чоостой миний зүгэн халахар та. Хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Бүгд ихэд хурдаг амтар зундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаг сунтаж хунтайч гэсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан имийн болом монгол улс мөхөх нэ. Монгол төрсөн хүн лавун болдоо. Ангарт энэг бишэл байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу да. Амьдрал ерөн тамууд да сүрэл түрх замууд. Энэ л олон намууд да тэдний лэ чадхуу да э харманууд да. Ард түмэл үгэ эрнийг хараач тэр олон гахаад найдад эрг байхгүй зао байж яйда. Энэ моновшиныг би хаха ардаасан цүднасаа дээр сэрсэрсэр. Дүсгэн царгууд баи ято баи ято мүхтө тогта мүнгө торгүй мэлтай мэлхүн хососоо хососоо. Кинэс айта хэдэн мудр амдар хүмбрэс хамарах болч. Имэл үйд им үйд мурн дэрхэд эд тодоо. Энийг ми тулгандагштад буру би буру би. Хэмгэл дорулд байгаа хүмүүс эднэр мон эднэр мон. Тэгэрт найдхаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мондаг дуул ба. Чоостой миний зүгэн халахар та. Хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Бүгд ихэд хурдаг амтар зундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаг сунтаж хунтайч гэсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан имийн болом монгол улс мөхөх нэ. Чи бид монгол, би бид монгол хүн. Бидэнд бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу нь яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж явдаг байна л ард толсо яанар яадаг хутлаа. Тэр их сайхан амал байна, амдрил гэдэг тамал байна. Тэр л 76 сандал судал суулгаал энэ л төрийн нүрэл царай гинэл энэ. Хоёр гурван жил 76 нам жил миксэр сүүдийн 4 жил гэд гарч ирэн намаа дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө. Гэж илэн судал цухтаа тэр маш их унзарсан. Тэр гарсан зарсан мөнгө хийгээд нугаж олсон. Ард бай чин танарт итгэн судал цулган залсан. Агсан давсан бид нар хайрын гасах хойно марцсан. Тэгэрт найдхаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мондох дууд ба. Чоостой миний зүгэн халахар та. Хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Бүгд ихэд хурдаг амтар зундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаг сунтаж хунтайч гэсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан имийн болом монгол улс мөхөх нэ. Тэнгэрт найдхаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мондох дууд ба. Чоостой миний зүгэн халахар та. Хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Бүгд ихэд хурдаг амтар зундаг хутлаа бутаг нөхцөл гардаг хурдаг сунтаж хунтайч гэсэн зүйл яг хуваалцаж байдаг тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан имийн болом монгол улс мөхөх нэ. Зөөдөн сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дүрэн бахийн баталцгаач цөөхөн хэд ард бидэндээ зурагтаар нь бараага харуулж шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би
би хүн би дайдад хүмүүс эртнээс ихэлсэн энэ цус монгол цус халуун мэрмэн халах цус эрэлхэг хүчихэг монгол түүний дуу хоног олзоос одо цаг төрийн судардаг хүн хатан мөгцөц хаян тэтгэхийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү үгнээс заашгүй түүнээс заашгүй хэрлэж урдсан 76 амьдын чанартаа мэндэ хамаагүй хийдэ эм амны зугаа уучлаарай чахаа цацаж бүрдийг авла болоо биш үү сүүлийн төлөө та нар одоо хийх болсон биш үү хүний төлөө энийг минь бохор гээхгүй стай улс орны сахны төлөө санаа тавь тавьсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амл мөрөл хөтөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би гэнгэр тийм байтгаас монголчууда тэд найдаж болохгүй шүү мондох дуул ба ёстой би зөв харахаар та хараста энэ зүйл байж боломгүй юм да тэд бод их хүнд амтар сундаг хутлаа бодог нөхцөл гардаг хурдлаж хурдлаж хурдлаа ажилсан зүйл яг хуваалцаж байж тардаг явдаг да санаа намар чалдаг да 76 нэмэн болом монгол ус мөхнэ монгол усан хүн лавун болдоо мангарт энэг биш л байх боддоо улс орно гэдэг бодол байдаг юм уу да амдрил ерөн тамууда сүрлдүрх замууд энэ л ол намууда тэднийлэ чадхууда э хармануда арт үмлүүгэ эрнийг хараач тэр олон бахад найдад эрүү байхгүй за байж яйда хараад лэдэг чихрам энэ мун овши нэг би хаа хардасан цүднас эдэр сэсэсэр дүскүн царуууд баи ято баи ято мүхтө тогта мүхгүй торгүй мэхтэ мэхгүй хососоо хососоо кинэ сайтар хинэн модр амдар хүн бүрэ самарах болч ийм л үйд ийм үйд мурэн дээр хэдэй тодогоо энийг мэд тогонлогчдад буру би буру би хямгал дорулд байгаа хүмүүс эднэр мон эднэр мон Тэгэхээр монголчууда тэд найдаж болохгүй шүү мондох дуул ба ёстой би зөв харахаар та хараста энэ зүйл байж боломгүй юм да тэд бод их хурд гартан сундаг хутлаа бодог нөхцөл гардаг хурдлаж хурдлаж хурдлаа ажилсан зүйл яг хуваалцаж байж тардаг явдаг да санаа намар чалдаг да 76 нэмэн болом монгол ус мөхнэ чи бид монгол би бид монгол хүн бидэнд би нэр хайлах сэтгэл зүрх байх л ёстой гэж л бодно миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг юу юм яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна л алдал осо яанар гэдэг хутлаа тэр их сайхан амал байна амдрил гэдэг тамал байна тэр л 76 л сандал судал суусгаал энэ л төрийн нүгэл царай гинэл энэ ай 2-3 жил 76 нам жил миксэр сүүди 4 жил гэд гарч ирнэ намаа дэмж энэ миний мөрийн хөтөлбөр энэ чиний сурлын төлбөр энэ бүгдийг чиний төлдөө харин чи дуустай миний төлөө гэж илэн судал суудаа тэр маш их унцарсан тэр гасан зарсан мөнгөө хийгээд нугаж олсон аль бичэн та нарт итгэн судал суулган залсан агшин давсан бид нар харин гарсан хойноо марцсан тэнгэр тийм байтгаас монголчууда тэд найдаж болохгүй шүү мондох дуул ба ёстой би зөв харахаар та хараста энэ зүйл байж боломгүй юм да тэд бод их хурд гартан сундаг хутлаа бодог нөхцөл гардаг хурдлаж хурдлаж хурдлаа ажилсан зүйл яг хуваалцаж байж тардаг явдаг да санаа намар чалдаг да Шум мэдэг тодва ёстой би зөв харахаар та хараста энэ зүйл байж боломгүй юм да тэд бод их хурд гартан сундаг хутлаа бодог нөхцөл гардаг хурдлаж хурдлаж хурдлаа ажилсан зүйл яг хуваалцаж байж тардаг явдаг да санаа намар чалдаг да 76 нэмэн болом монгол ус мөхнэ Зөвдөн сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж Зөв бүрэн хуйл дүрэн бахийн баталцгаач Цөөхэн хэд ард бидэндээ зурагтаар л бараага харуулж Шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа Бид өөрсдөө монгол хүн чи хүн би хүн би дайдад хүмүүс Эртнээс ихэлсэн энэ цус монгол цус Халуун мэрмэн халах цус эрэлхэг хүчихэг монгол түүний дуу хоног олзоос одоо цаг Төрийн судардаг хүн хатан мөгцөц хаян тэтгэхийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү Үгнээс заашгүй түүнээс заашгүй хэрлэж урдсан 76 амьдын чанартаа мэндэ хамаагүй хийдэ эм амны зугаа Уучлаарай чахаа цацаж бүрдийг авла болоо биш үү Сүүлийн төлөө та нар одоо хийх болсон биш үү Хүний төлөө энийг минь бохор гээх устай Улс орны сахны төлөө санаа тавь санаа ханал байна л гэж хэлмэр байна л ардал олсон тэр л амл мөрөл хөтөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би гэнгэр тийм байтгаас монголчууда тэд найдаж болохгүй шүү мондох дуул ба ёстой би зөв харахаар та хараста энэ зүйл байж боломгүй юм да тэд бод их хурд гартан сундаг хутлаа бодог нөхцөл гардаг хурдлаж хурдлаж хурдлаа ажилсан зүйл яг хуваалцаж байж тардаг явдаг да санаа намар чалдаг да 76 нэмэн болом монгол ус мөхнэ монгол ус хүн лавун болдоо
гэдэг бодол байдаг юм уу та? Амьдрал ерөн тамуудаа сүрэлдүрэх замууд. Энэ л олон намуудаа тэдний лэ чадхуудаа эх харманудаа. Ард түмлүүрээ эрнийг хараач тэр олон гахаад найдад эрг байхгүй зао байж яйдаа. Хараад лэдэг чит фрамаг энэ мун овшин нэг мэн хаха. Хардасан цүтнаа сэдэ сэсэсэр. Дүсгүн царуууд баи ято баи ято мүхтар тогтар мүггүй торгүй мэлдаа мэлхүн хосолсон. Амдэр хүмүүр самрах болч юм л үйд юм үйд мөрөн дээрх эдэ тодого. Энийг минь тулгандагчдад буруу би буруу би. Хямгал дорулж байгаа хүмүүс эднэр мо эднэр мо. Эдгэрд найдхаас монгол чууда тэд найдаж болохгүй шүү мойдох дуулуа. Ёстой миний цугн халахаар да хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Тэд бүд ихэд хурдаг ардан дутаг хутлаа бутаг нөхцөд гардаг хурдаж хундаж хундаж гэсэн бүд яхуу азар байдал тардаг явдаг да. Санаа намар чардаг да. Бид Монгол хүн бидний бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу нэг яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна. Ладлаас яанад гэдэг хутлаа. Тэр их сайхан амьд байна. Амьдрал гэдэг тамд байна. Тэр л 76 гал сандал судал суулгаал. Энэ л төрийн нүрэл царай гинэл энэ. Аа 2 3 жил 76 нам жим ихсэх суудлын 4 жил гэд гарч ирнэ намаа дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр. Энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө гэж л судал та тэр маш их унцарсан. Тэр гасан зарсан мөнгө хэд хэд нугаж олсон. Албай чин та нарт итгэн суудаг цулгарн залсан. Агсан давсан бид нар харин гасан хойно мацсан. Тэгээр тийм байтгаас мөнгө чууда тэд найдаж болохгүй шүү мондох дуудва. Ёстой миний цугн халахаар да хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Тэд бүд ихэд хурдаг ардан дутаг хутлаа бутаг нөхцөд гардаг хурдаж хундаж хундаж гэсэн бүд яхуу азар байдал тардаг явдаг да. Санаа намар чардаг да. 76 нэмэн болом мөнгө дуус мөхөх нэ. Шо мэдэх дуудва. Ёстой миний цугн халахаар да хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Тэд бүд ихэд хурдаг ардан дутаг хутлаа бутаг нөхцөд гардаг хурдаж хундаж хундаж гэсэн бүд яхуу азар байдал тардаг явдаг да. Санаа намар чардаг да. 76 нэмэн болом мөнгө дуус мөхөх нэ. Зөвдөр сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж. Зөв бүрэн хуйл дүрэн бах юм баталцгаач. Цөөхөн хит ард битэндээ зурагтаар л бараага харуулж. Шийж бүтээх нь багцсан. Хэрэг амлалт нэгцэн. 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн. Чи хүн би хүн би дайдад хүмүүс. Эртнээс ихэлсэн энэ цус. Монгол цус халуун мэрмэн халах цус. Эрхэг хүчрхэг монгол түүний дуу хоног олзаас одоо цаах. Төрийн судалд өгөн хатан мөгцө цагаан тэтгийг бодоход үнээс илүү ашиг хонжоо хайж байл гэсэн үг биш үү? Үгнээс ашгүй түүнээс ашгүй хэрлэж урдсан 76 хамнадэ чанартаа мэндэ хамаагүй хийдэ эмми хамны зугаа. Уучлаарай чахаа зацаж бүгдийг авлаа болоом биш үү? Савчихын төлөө та нар одоо хийх болсон биш үү? Хүний төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь. Тавьсан санаа хаанал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлгэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэрти хайтгаас монгол чууда тэд найдаж болохгүй шүү мондох дуудва. Ёстой миний цугн халахаар да хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Тэд бүд ихэд хурдаг ардан дутаг хутлаа бутаг нөхцөд гардаг хурдаж хундаж хундаж гэсэн бүд яхуу азар байдал тардаг явдаг да. Санаа намар чардаг да. 76 нэмэн болом монгол дуус мөхөх нэ. Монгол дуусан хүн лавун болдоо. Ангарт энэг биш л байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу та? Амдрал ерөн тамуудаа сүрэлдүрэх замууд. Энэ л олон намуудаа тэдний лэ чадхуудаа эх харманудаа. Ард түмлүүрээ эрнийг хараач тэр олон гахаад найдад эрг байхгүй зао байж яйдаа. Хараад лэдэг чит фрамаг энэ мун овшин нэг мэн хаха. Хардасан цүтнээ сэдэ сэсэсэр. Дүсгүн царуууд баи ято баи ято мүхтар тогтар мүггүй торгүй мэлдэ мэлхүн хосолсон. Хосолсон. Кинэс ядар хэдэн мудар амдар хүмбэр самрах болч юм л үйд юм үйд мөрөн дээрх Энийг минь тулгандагчдад буруу би буруу би. Хямгал дорулж байгаа хүмүүс эднэр мо эднэр мо. Тэнгэрд найдхаас монгол чууда тэд найдаж болохгүй шүү мондох дуудва. Ёстой миний цугн халахаар да хараастай энэ зүйл байж боломгүй юм да. Тэд бүд ихэд хурдаг ардан дутаг хутлаа бутаг нөхцөд гардаг хурдаж хундаж хундаж гэсэн бүд яхуу азар байдал тардаг явдаг да. Санаа намар чардаг да. 76 нэмэн болом монгол дуус мөхөх нэ. Чи бид монгол би бид монгол хүн бидэнд бие хайлах сэтгэл
сэтгэл зүрэг байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улас дөрөл мөрөл гэж л явдаг байна. Ладал лос яанад гэдэг хутлаа. Тэр л сайхан амал байна, амдрал гэдэг хамал байна. Тэр л 76 гал сандал судал суулгаал. Энэ л төрийн нүгэл царай гинэл энэ. Ай 2-3 жил 76 нам жил миксэс үди 4 жил гэд хач ир намаа дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө. Гэж л судал суудаа тэр маш их унзаарсан. Тэр гасан засан мөнгө хийгээд нугаж олсон. Алба чин та нарт итгэн суудаа цуурхан залсан. Агсан давсан бид тэр харин гасан хойноо мацсан. Тэнгэр тийм айдхаас мөнгөч уудаа. Тэд найдаж бодохгүй шүү мондох дуудаа. Ёстой миний цуурхан халахаар таа. Харастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуудаг амтан хуудаг хутлаа мутаг нөхцөл гардаг хурдан суртаж хунтаа шисэн зүуд яг хуудаг байж тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 нэмэн болом мөнгөд ус мөхөхнэ. Тэнгэр тийм айдхаас мөнгөч уудаа. Шо мондох дуудаа. Ёстой миний цуурхан халахаар таа. Харастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуудаг амтан хуудаг хутлаа мутаг нөхцөл гардаг хурдан суртаж хунтаа шисэн зүуд яг хуудаг байж тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. Сатэд бүхсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дүрэн бах юм баталцгаач. Цохин хит ард битэндээ зурхтаар л бараага харуулж шийж бүтээх нь багцсан. Хинэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид айдит хүмүүс. Эртнээс ихэлсэн энэ цус, монгол цус. Халуун мэрмэн халах цус, эрхэх, хүчрэх. Монгол түүний дуу хоног олцоос одоо цаах. Төрийн судал дөхөн хатам мөгцөц хайн тэтгэхийг болгоод түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ цаашгүй түүнээс цаашгүй хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мандай хамаагүй хийдэм юм амны зүгва. Уучлаарай чахаа цацаж бүр бие гавла болоо мэ шоу. Сүүхэд өндөр та нар одоо хийх болсны би шоу. Хүний төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сайхны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа хана л байна л гэж л хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлхэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэр тийм айдхаас монголчуудаа. Тэд найдаж бодохгүй шүү мондох дуудаа. Ёстой миний цуурхан халахаар таа. Харастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуудаг амтан хуудаг хутлаа мутаг нөхцөл гардаг хурдан суртаж хунтаа шисэн зүуд яг хуудаг байж тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 нэмэн болом монгол ус мөхөхнэ. Монгол төрсөн хүн лавун болдоо. Ангар тэнэг биш л байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу даа. Амьдрал ерөн тамуудаа сүрэл төрөх замууд. Энэ л олон намуудаа тэдний лэ чадхуудаа. Эй харманудаа арт үлүүрээ. Эрнийг хараач тэр олон бахаад. Найдад эрүү байхгүй зао байж яйдаа. Хараад лэдэг чин храм. Энэ мун овши нэг мэн ха ха ха. Ардасан цүтнээс эдэр сэр сэр сэр. Дүстэн царуууд баи ято баи ято. Мүхтө тогта мүхгүй торгүй мэлта мэлх нь хососоо. Хососоо. Кинэ сайдар хэдэн мудр амдар хүмбэр самарах болч. Ийм л үйд ийм үйд мурын дэрхэ Эмми тогондогчдод буруу би, буруу би. Хямралд оруулж байгаа хүмүүс эднэр мун, эднэр мун. Тэнгэр тийм айдхаас монголчуудаа. Тэд найдаж бодохгүй шүү мондох дуудаа. Ёстой миний цуурхан халахаар таа. Харастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их их хуудаг амтан хуудаг хутлаа мутаг нөхцөл гардаг хурдан суртаж хунтаа шисэн зүуд яг хуудаг байж тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 нэмэн болом монгол ус мөхөхнэ. Бид монгол, би бид монгол хүн. Бидний бие хайлах сэтгэл зүрэг байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг. Юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улас дөрөл мөрөл гэж л явдаг байна. Ладал лос яанад гэдэг хутлаа. Тэр л сайхан амал байна, амдрал гэдэг хамал байна. Тэр л 76 гал сандал судал суулгаал. Энэ л төрийн нүгэл царай гинэл энэ. Ай 2-3 жил 76 нам жил миксэс үди 4 жил гэд хач ир намаа дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө. Тэр судал цугтаа тэр маш их унзаарсан. Тэр гасан засан мөнгө хийгээд нугаж олсон. Алба чин та нарт итгэн судал цуурхан залсан. Агсан давсан бид тэр харин гасан хойноо мацсан. Тэнгэр тийм айдхаас монголчуудаа. Тэд найдаж бодохгүй шүү мондох дуудаа. Ёстой миний цуурхан халахаар таа. Харастай энэ зүйл байж боломгүй юм даа. Тэд бүгд их хуудаг амтан хуудаг хутлаа мутаг нөхцөл гардаг хурдан суртаж хунтаа шисэн зүуд яг хуудаг байж тардаг явдаг даа. Санаа намар чалдаг даа. 76 нэмэн болом монгол ус мөхөхнэ. Тэнгэр тийм айдхаас монголчуудаа. Тэд найдаж бодохгүй шүү мондох дуудаа.
Зөөдөр сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дүрэн бахийн баталцгаач цөөхөн хэд ард бидэндээ зурагтаар нь бараага харуулж шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, монгол цус, халуун мэрмэр халах цус. Эрэлхэг, хүчрэхэг, монгол түүний дуу хоног олзоос одоо цаг. Төрийн судалт өгөхөн хатан мөнгө цацгаан тэтгэхийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ залгуу, түүнээ залгуу, хэрлэж урдсан 76 амралтай чанартай мандай хамаагүй хийдэ эмми хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоо мэ шоу. Сүүхийн төлөө та нар одоо хийхээ болсон би шоу. Хүний төлөө энэг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа ханал байна л гэж ил хэлмэр байна л ард олсон тэрэл амал мөрөл хөдөл бүрэл гэдэг үлгэр домог болдог тэрэл том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Дэнгэрт хайтхаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мондох дуулуу. Чоос дагы зөвхөн халахаар да. Харастай энэ зүйл байж боломгүй юм да. Бүгд ихэд хурдыг амтал дундаг хутлаа бутдаг нөхдөд гардаг хурдлаа чуртаж хунтай ашигсан зүүд яхуу азал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нэмэн болом монгол улс мөхөхнээ. Монгол төрсөн хүн лавун болдоо. Мангар тэнэг биш л байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу да? Амьдрал ерөн тамууд да сүрэл түрх замууд. Энэ л олон намууд да тэдний л чадхуу да э харманууд да. Ард түмэлүүгээ эрнийг хараач тэр олон бахад найдад эр байхгүй зоо байж яй да. Халаал гэдэг чи храм гэн мун овши нэг би ха ха ардаас нь цутнасаа дэ сэр сэр сэр. Дискун царгууд баи ято баи ято мүхта тогта мүхгө торгүй мэлта мэлхэн хососо хососо. Кини сэтэр хэдэн мудр амдэр хүн бүр самарх бол чим л үйд им үйд мурн дэр хэдэ татоо. Энэгми тогондагштад буру би буру би. Хэмрэлт оруулж байгаа хүмүүс эднэр мон эднэр мон. Тэгэрт найдхаас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мондох дуулуу. Чоос дагы зөвхөн халахаар да. Харастай энэ зүйл байж боломгүй юм да. Бүгд ихэд хурдыг амтан дундаг хутлаа бутдаг нөхдөд гардаг хурдлаа чуртаж хунтай ашигсан зүүд яхуу азал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нэмэн болом монгол улс мөхөхнээ. Бид монгол, би бид монгол хүн. Бидний биенээ хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодс нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байна. Би юу н яадаг тэнэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна. Лардал оос яанар яадаг хутлаа. Тэр л сайхан амал байна, амдрил гэдэг тамал байна. Тэр л 76 ал сандал судал суулгаал. Энэ л төрийн нүгэл царай гинэл энэ. Аа 1 2 3 жил 76 нам жил миксэг сүүдийн 4 жил гэд гарч ирэн намаар дэмж. Энэ миний мөрийн хөтөлбөр, энэ чиний сурлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлөө харин чи дуустай миний төлөө. Тэр суда цухта тэр маш их унзарсан. Тэр гарсан зарсан мөнгө хийгээд нугаж олсон. Ардгүй чин танарт итгэн суда цулган залсан. Агсан давсан бид тэр хайрын гарсан хойно марцсан. Тэгэр тэр найдхаас мөнгөл чууда. Тэд найдаж болохгүй шүү мөндөх дуулуу. Чоос дагы зөвхөн халахаар да. Харастай энэ зүйл байж боломгүй юм да. Бид бүгд ихэд хурдыг амтан дундаг хутлаа бутдаг нөхдөд гардаг хурдлаа чуртаж хунтай ашигсан зүүд яхуу азал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нэмэн болом монгол улс мөхөхнэ. Хас монгол чууда. Тэд найдаж болохгүй шүү мөндөх дуулуу. Чоос дагы зөвхөн халахаар да. Харастай энэ зүйл байж боломгүй юм да. Бид бүгд ихэд хурдыг амтан дундаг хутлаа бутдаг нөхдөд гардаг хурдлаа чуртаж хунтай ашигсан зүүд яхуу азал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. 76 нэмэн болом монгол улс мөхөхнэ. Сундласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж зөв бүрэн хуйл дүрэн бахийн баталцгаач цөөхөн хэд ард бидэндээ зурагтаар л бараага харуулж шийж бүтээх нь багдсан хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө монгол хүн, чи хүн, би хүн, бид адил хүмүүс. Эртнээс эхэлсэн энэ цус, монгол цус, халуун мэрмэр халах цус. Эрэлхэг, хүчрэхэг, монгол түүний дуу хоног олзоос одоо цаг. Төрийн судалт өгөхөн хатан мөнгө цацгаан тэтгэхийг бодоход түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ залгуу, түүнээ залгуу, хэрлэж урдсан 76 амралтай чанартай мандай хамаагүй хийдэ эмми хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоо мэ шоу. Сүүхийн төлөө та нар одоо хийхээ болсон би шоу. Хүний төлөө энэг минь бохирдлыг устай. Улс орны сахны төлөө санаа тавь тавь тавь. Тавьсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэрэл амал мөрөл хөдөл бүрэл гэдэг гүлгэр домог болдог тэрэл том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Дэнгэрт хайтхаас монгол чууда. Чи
хөш юм ойлгох дуудва. Ястал ин цог хатхарта. Хараста ин зүйл байж боломгүй юм да. Тэр бүгд их хурдан ардан дутаг хутлаа бүтэг нөхдөд гардаг хурдан сонтож хонтай шигсэн зүйл яг хуваатал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан ийм юм болом Монгол ус мөхнэ. Чи бид Монгол, би бид Монгол хүн. Бид энэ бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг юу юм. Яадаг тийм нэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна. Ладал оло яанар яадаг хутлаа. Сайхан амал байна, амдрил гэдэг тамал байна. Тэр л 76-аал, сандал судал суулгаал. Энэ л төрийн нүгэл царай гинэл инэ. Аа, 2-3 жил, 76 нам жим. Иксэг сүүдийн 4 жил, гэд гарч ирэн намаа дэмж. Энэ миний мөрийн хөтлбөр, энэ чиний сурхлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлдөө, харин чи душтай миний төлөө. Гэж илэн судал суудаа тэр маш их үнцарсан. Тэр гарсан зарсан мөнгөөр хэд хэд нугаж олсон. Ард бичин танарт итгэн судал суулган залсан. Агсан давсан бид нар харин гарсан хойно марцсан. Найдаж бодохгүй шүү мөндөг дуудва. Ястал ин цог хатхарта. Хараста ин зүйл байж боломгүй юм да. Тэр бүгд их хурдан ардан дутаг хутлаа бүтэг нөхдөд гардаг хурдан сонтож хонтай шигсэн зүйл яг хуваатал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан ийм юм болом Монгол ус мөхнэ. Тэнгэр тэн айтхаас Монгол чууда. Тэд найдаж бодохгүй шүү мөндөг дуудва. Ястал ин цог хатхарта. Хараста ин зүйл байж боломгүй юм да. Тэр бүгд их хурдан ардан дутаг хутлаа бүтэг нөхдөд гардаг хурдан сонтож хонтай шигсэн зүйл яг хуваатал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Судласаа тэд бүгсэн дилгүй үдэрч хилэлцэж. Зөв бүрэн хуйл дүрэн бах юм баталцгаач. Цөөхөн хэд ард бидэндээ зурагтаар л бараага харуулж. Шийж бүтээх нь багдсан. Хэрэг амлалт нэгцэн 76 зориуллаа. Бид өөрсдөө Монгол хүн. Чи хүн би хүн би дайдад хүмүүс. Эртнөө сэхэлсэн энэ цус. Монгол цус халуумээр мэн халах цус. Эрхэг хүчхэг Монгол түний дуу хоног олзаас одоо цаах. Төрийн судалд өгүй хатан мөрцөц хайн тэмтгийг болгоод түүнээс илүү ашиг хонжоо хайж байна гэсэн үг биш үү? Үгнээ залгуу түүнээ залгуу хэрлэж урдсан 76 амьдтай чанартай мандай хамаагүй хэдийн ми хамны зүгхүү. Уучлаарай чахаа цацаж бүгдийг авлаа болоо мэ шоу. Сүүхэд энэ та нар одоо хэлэх болсон би шоу. Би төлөө энийг минь бохирдлыг устай. Улс орны сайхны төлөө санаа тавь. Тавьсан санаа ханал байна л гэж хэлмэр байна л ард олсон тэр л амал мөрөл хөдөл бүрэл гэдэг үлгэр домог болдог тэр л том том даргал байгаа чиглүүл үгээр чичрүүл би. Тэнгэртэй хайтхаас монгол чууда. Тэд найдаж бодохгүй шүү мөндөг дуудва. Ястал ин цог хатхарта. Хараста ин зүйл байж боломгүй юм да. Тэд бүгд их хурдан ардан дутаг хутлаа бүтэг нөхдөд гардаг хурдан сонтож хонтай шигсэн зүйл яг хуваатал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Дахин зургаан ийм юм болом монгол ус мөхнэ. Монгол ус хүн лавун болдоо. Ангарт энэг биш л байх боддоо. Улс орно гэдэг бодол байдаг юм уу да. Амьдрал ерөн тамуудаа сүрэл түрх замууд. Энэ л олон намуудаа тэдний лэ чадхуудаа э харманудаа. Ард түмэл үрээ эрнийг хараач. Тэр олон бахаа найдад эрг байхгүй зао байж яйдаа. Хараа лэдэг чин фрам гэн мун овшин нэг мэн хаа. Ардасан цүднээс эдэ сэр. Дүскін царуууд байи ято байи ято. Мүхтө тогта мүхгө торгу мэлтай мэлхэн хососоо. Хососоо. Кини сайд хэдэн мудр амдр хүмбр самарх бол. Чим л үйд им үйд мурн дэрхэд эд тодоо. Энийг мэд тогондагштад буру би буру би. Хямгал толуулж байгаа хүмүүс эднэр мон эднэр мон. Тэнгэртэй найтхаас монгол чууда. Тэд найдаж бодохгүй шүү мөндөг дуудва. Ястал ин цог хатхарта. Хараста ин зүйл байж боломгүй юм да. Тэд бүгд их хурдан ардан дутаг хутлаа бүтэг нөхдөд гардаг хурдан сонтож хонтай шигсэн зүйл яг хуваатал байж тардаг явдаг да. Санаа намар чалдаг да. Чи бид Монгол, би бид Монгол хүн. Бид энэ бие хайлах сэтгэл зүрэх байх л ёстой гэж л бодно. Миний бодсон нэг л хутлаа бас л хутлаа болоод байх шиг байдаг юу юм. Яадаг тийм нэг нөхөр гэхээр улс төрөл мөрөл гэж л явдаг байна. Ладал оло яанар яадаг хутлаа. Тэр л сайхан амал байна, амдрил гэдэг тамал байна. Тэр л 76-аал, сандал судал суулгаал. Энэ л төрийн нүгэл царай гинэл инэ. Аа, 2-3 жил, 76 нам жим. Иксэг сүүдийн 4 жил, гэд гарч ирэн намаа дэмж. Энэ миний мөрийн хөтлбөр, энэ чиний сурхлын төлбөр. Энэ бүгдийг чиний төлдөө, харин чи душтай миний төлөө. Гэж илэн судал цухтаа тэр маш их үнцарсан. Тэр гарсан зарсан мөнгөөр хэд хэд нугаж олсон. Ард бичин танарт итгэн судал цуулган залсан. Агсан давсан бид нар харин гарсан хойно марцсан. Тэнгэртэй найтхаас монгол чууда. Тэд найдаж бодохгүй шүү мөндөг дуудва. Йоо!
хөшөө мөндө.